За энэ дөрвийн онцлог бол одоо юу ямар онцлог тах юм бэ? Ээ би тэр ямар тэгээд ордог билтэй тэгэл бантаас. Хитдэн явж чи тэгэл. Та юм уу яри одоо юу яах вэ? За. Начо юу авчоо юу те? Бидний энэ ч ирсэн байна. Бидний энэ ч ирсэн. Хамгийн анхны асаа тухай дэрэж гэж хамгийн анхны мекэн киногоо эхлэх байж мекэн эхэлж байгаа. Ингрид хар судлын киноны одоо группийн маань бүгдэн сурганц улсын энэ ч зүг бодолт одоо солонгосын зүг бодолт бид нар хоёр цаг өмнө газардсан байна. Тэгээ улмаар энд одоо туул. Мөнөр одоо шамбаралдан сууж байна. Энэ төсөл маань өөрөө айгүй сонин маш хурдтай тэгээд маш их хүчээр дүүрэн ихэлсэн л дээ. Тэгээд бид нараас зохиол дээр бас нэлээд ярилцсан. Зохиол дээр ярилцсаж байгаад бүр анх нэг толгойд нэг эргэлддэг байсан. Жохон сүжэт сдэв байс. Зохиол дээр өчс дуусчаад хамгийн гол нь зохиол шууд ингэж бичихгүй шүү дээ. Чи олон хоног бодно бичин тэгээд арилган дахиж бичин ярилцсан. Ерөөсөө цаашаа хөвж өгөхгүй болно гэдэг юм. Янз янзын юм бол тэгээд тэгэл ицсэн юм учраас яг цаг хугацаанд авчтал яг ингээд ихийн цагт зохиол дууссан. Одоо эх хорон газар шороо байгаль түүхэн одоо үнд толдвороо их одоо дэрэлдэг, тэрийг хайрлан хамгаалдаг юм болсон. Ийм арт түмэн. Энэ киноны хамгийн гол ноён одоо гол зангилаа нь бол тэр одоо Монголынхоо хэдэн зуун жилийн түүхтэй тэр үнд толдврын төлөө явж байгаа залуучдын тухай харуул. Энийг бол үндсэн зүйлчүүд маань бас эх хорноо хайрлах, өв соёлоо дэдлэх А энийг одоо бид нээдмийн маягаар адал явдлын хэлбэрт оруулснаар энэ зохиол юм. Хамгийн гол гайхалтай зүйл тэрэн дээр байгаа. Зохиол уншаад дуусаад мэдээж уран бүтээлч нь цаг алдаа гэж тодорхойлж. Цайхан зохиол боллоо гэхэд эхний нэг атрес гэж байна. Хоол төр бол миний дүр наах гэж хэлдэгтэй их тийм үзэсгэлэн гоо юм уу үзэсгэлэн төр их тийм ирийн тухай юм шиг байна. Гэтэл би энэ дүр дээр сонгогдсон нь маш баяртай байгаа л та. Энэ дүр дээр ажиллахад бас маш гоё үр өгөөжтэй. Үр өгөөжтэй. Тэгэл ягаад гэвэл нэгдүгээр манай Тамирагийн маань Тамирагтай энэ мантаа ингэ хандаж Тамирагийн найруулж байгаатай ингэ дүр төрөлтөл энэ бас оролцож байгаа маш баяртай байгаа. Тэгэл найруулж Тамирагтай би бол одоо ингэ дүр төрөлтөл дээр ажиллаж байна. Тэрээр бол одоо он зөвгөл ойлгохгүй болсон. Киноны уран бүтээл бол зохиол маш сайн таарчсан. Анхаас уншиж байхад их ингээд мэдэн төрслөгдөжсэн. Яг л тэгтээ бид нар өмнө Вьетнам улсад ирж үзэж байгаагүй болохоор бас жоохон тийм харанхуй төсөөлтэй байсан боловч ирсэн чинь харин яг бүр илүү тийм гоё одоо юу гэх юм төсөөлт нь илүү боджоос илүү дээгүүр буусан л да. Мэдээж бас зураач ажиллаас над хамгийн түрүүнд зохиол унсаж байгаа таалагдсан. Тэгээд юугаараа сонцлог байсан байх гэхээр нүүр ургалтууд над дөрүүд манд бүгдээр бас хоёр тал дээр олон дөрүүд төр хуурж байгаа гэдгээр бас арай илүү онцлогтой хоёр бас гадаад гадны оронд бас хийж байгаа гэдгээр бас онцлогтой. Тэр тусмаа Вьетнамд хийнэ гэдэгтэн би бас айгу баяртай үлээж авсан. Тэгээ зохиол анх уншаал би. За энэ бол урд нь тоглож байсан нийтийн кино бас адил явдлын нийтийн кинотай адилхан бас илүү Вьетнамд очиж сургаагын гэдэг нь илүү сонирхолтой байсан учраас би зөвшөөрсөн. Тэгээд зохиолоо уншсан чинь шууд Чимбагийн дүр маань надад харагдсан. Чи хар сувдаа сонгох юм уу? Айлтуудын цаамаг болохын яг болох шиг. Хайд манай байрны хар сувдаа юу? Анхны сэтгэлээр л шууд таалагдсанаа зохиол. За мангад хар сувдны нууц уран сайхны киноны маань группийнхаа одоо ингээд бүгд нэгэн сонгос улсын энэ ч олон улсын нисгэнгсэн бол тэр хөрцөө ирэднаа. Бид нар зураг авах Вьетнам улс руугаа ингээд явцгаа чинь. Өглөө бид нар 7 цагаас нисээ цаа одоо 3 цаг яваад энэ ч ондор ирээд
Тэгээд амраад байж чана дараагийнхаа онгоцонд суугаад байж яах нэ үнэхээр их сайхан санагдах юм аа. За одоо энэгээр манай группийнхэн байж энэ да цаана одоо манай өнөө байна. Жүжигчин баяраа. За манай киноны одоо цорын ганц гэж хэлж болох эмгтээдөр манай намуна маань байж байна. За манай киноны оператор Амри энэ зургийг нэг аа цэгмэд авч байгаа юм байна. Камера болроо зураач болроо бидэд ингээд одоо онцгой оройч нь хэдэс хэсгүүлээ. Орой бидэд 6-аас бидэд бас цагийг зүгээр өнгөрөх одоо ингээд төд бодлогоо шууд хончлоханд орно. Тэг юм уу? Тэг юм. Тэг штэ. За гоё байна аа тэгээд киноны маань 90% зураг авалт юу нь бол Вьетнамд байсан. Тэгээ Вьетнамд тэгээ Монголоос арай өөр энэ бол хүний газарт хүнд итгэхгүй да зөвхөн өөрсөндөө л итгэх хэрэгтэй багийнхандаа л итгэх хэрэгтэй. Тэгээ миний багийнхан бол энэ удаагийн зураг авалтаа бас маш амжилттайгаар авч дууслаа. Ямар ч хэлсэн надлаа хамгийн эхний өдөр ирсэн үеийг аягүй санаанд авч байна да. Ягд бол маш их асуудлуудыг хоорондоо ярьж ийсэн. Жишээлбэл дууны оператор маань за далайн шуумыг яана энэ хотын мухай энэ ханаа дан хочход амар их чимээтэй байсан. Тим чимээтэй гэж үгүйс бодоагүй. Агаалта сурамса Үчээс нэг хоёр. Тэр олон моцикл, тэр олон хүний тэр чагнаалын чимээ тэрнээс хаваалаад тэгэл манай зураачд маань гэсэн за одоо оцсон объект маань ямар л байдаг бол хамгийн гол нь хил мэдхгүй учраас тухай тухай объектэндээ заавал нэг өнөө хараа бидний тухайн продюсерээр дамжуулж ойлгох болохоор нэг хүнээр маш олон хүний ажил ингэж орчуулж явдаг болохоор тэр бүх юмыг бол хамгийн анх ярахтай айгүй за энэ ч тэ нөлөө хэцүү юмтэй гэж үү хэцүү бүх гэсэн шалтгаанууд бол маш их байсан. Гэтэ тэр бүгдийг маш их амжилттай давж гарсан манай энэ багийн бас сайн байсны үр дүн болов уу гэж бодож байна л да. Эхний нэг сцены зураг авалт бид нарт бас айгүйх ташуур болсон. Айгүйх урам өгч бид нар бас яг айж байсан л да. Хүний нутагт очиод яах мэдэхгүй шүү дээ. Тэгэхэд бас эргээд утахад бас яг айцтай чимшиг санагдчих. Юма хийснийхэн ард дээрс. Зураг маань эхлээд та анхныхаа төвлөгийг явах гэж байна ч наа. Юу болсон бэ? Аваарсаа. Чек гэж битэр л гээд канал дээр. Чек гэж битэр л гээд гасгаж яргуу тоглох юм да. Битэр дүрн бүтэ яс үлдсэг байна гэж. Зургийн дараагийн ажилтнад дээр хэрэг хийцүү бүх объект бүх жүжигчд бүх юм ингээл бэлддэг. Гэтэл бүр тэр тусна гадаадад зураг авалтаа хийсэн болохоор илүү ачаал хэрэгтэйсэн. Энэ зургийн авалтууд явж байхад тэгээд маш тийм гоё. Яг зарим нэгэн зүйл шинэлдэг байлаа л да. Яг зарим нэгэн объект нь үгээд бүр ингээд хайлбан цацсан юм шиг тий. Тэгээд ингээд яг тийм урд нь хитэж харж байгаагүй тий. Айгүй гоё тийм зүгээр ингээд байгаа юм. Тийм маш гоё юм. Үзэсгэлэнтэй харагдаад байна. Тий уран зураг шиг харагдаа л тэгээд ингээд яг нэг юм аймаг гоё юм байна. Цагтаа зургийн авалт хийх юм шиг бүр ингээд салж байна гэх юм тий. Тэгэхээр кафтаа болохгүй бидний бодож исэн тэр объектууд бодож исэн тэр тоглох хөстөд жижиг хэрэглүүлчүүд юм уу жүжигчтэй маань бас тоглолт тал дээрс юм уу бидний сансныг бодвол хамаагүй бас давуу талтай идэв сайхан чанартай зураг авалт болж байна. Тэр нь бас таатай баяртай. За энэ хугацаанд нэг эцэг гэхдээ хүмүүс биш тус тустай гэр бүл өөр хүмүүжил төрсөн хүмүүс. Гэхдээ бид нар багш ой хатаамс тэр маань юу гэхээр бид нар өөрсдийн нэг том зорилго тэр зорилгоо бүгд нүдэндээ харж чадсан тэр зорилгоо өөрсднийхөө нүдэнд бий болгож чадсан учраас тэрнээс үүдгийн тул бие бинт тэр илүү их байсан. Уран бүтээл бол багийн ажиллагаа гэдэг. Баг ямар байна? Уран бүтээл тэр хэмжээгээрээ сайн уран бүтээл гардаг учраас өнөөдөр манай кино бүдгэрчт хүрэхтэй төгс сайн уран бүтээл боллоо гэж бүтээлрүүд би бас бодож байна. Жүжигчдийн фракц одоо юу гэдэг нь жүжигчдийн бүрэлдэхүүн гэж хэлэх гоё
бүрдсэн гэж одоо миний хувьд бодож байгаа. Их хөнийг нэг надад талаа болохгүй гинтээ байсан. Намныгийн хувьд бол үнэхээр гайхамшигтай хөөрхөн хүн байсан. Тэгээд намныгаар ажиллахад мэдээд алхамжтай юм амар байсан. Ягаад гэхээр өөрөө уг суур сайтай хүн болохоор бодлоо гэдэг амар байлаа. Яг ингээд зөвхөн уншаал хөнгөл ингээд бүх юм ингээд нүдэнд буугаад байгаа гоё. Яг зөв гоё кино болох нь уусан мэдээл. Гэтэ би бас өөрхөн хувьд гэх юм бол анх удаа ингээд киноны гол дүр тоглохч байгаа өөрөө бас мэржлийн жүжигч биш. Тэгээ бас том жүжигчтэй ингээд явж байгаа болохоор бас айгүй хайж исэн. Тэгээ очиод би хэрэг одоо чадахгүй байвал яах вэ? Янз бүрийн бас асуултууд гарвал би яг яах ёстой вэ? Тэгээ дээр нь гол нь би их орондоо биш. Вьетнам усад байгаа. Маш олон хэцүүс тулгам хэр олон би яг яах ёстой болоо гэж эрсдлээс бас нүлээсэн. Нарийнлэгчээ өөрөө залуу юм болохоор их чөвчтэй. Энэ хамт болон энэ баг бол дандаа салуучаад өсөд. Миний үеийн гэдэг юм хамгийн ахмад нь би учраас дандаа залуу хүмүүс эднийхээ ирээдүйн тэдний ажлын хэрч хүчээс хоцохгүй юмсан. Тэднийтэйгээ хамт хөл нийлүүлж энэ ажлыг дуусгах юмсан. Тэгээ тамирыг хэлдэг уулын харуудаа хамт тэднийтэйгээ хийсэн гэж маш хэцүүлээ. Тамирыг болохоор ирч хүчтэй юм, их ирээдүйнтэй хурдан юм, хурдан ажилладаг жүжигчдээс тоглолтуудыг маш их шаарддаг, тулж ажилладаг юм залуу байна. Их хурдтай ажиллаж байгаа би өөрөө ч их гайхаж байна. Гэхдээ хурдтай ажиллаа гэдэг цаг хугацаанд төлөвлөлттэй. Тэгж нэг дутуу дөлмөгийн хийх хүсэхгүй байгаа. Мэдээж энэ нэг яагаад би 4 3 бүтээл ийм ойрхон хугацаатай хийж нөхөхөд энэ бол зөвхөн миний багийн хамт олон ажиллагаа. Миний багийнхны ур чадвар, багийнхны хурд. Тийм учраас би бас багийнхандаа энэ ташрын бас баярлаа гэж хэлмээр байна. Би бас гадтай хараа бол үний нутаг ад юм байна. Энд байгаа нөгөө Вьетнамууд те манай найз их жоохон биений паспорт зэрэг царай гараа их төлхөө ажиллах юм билэ. Тийм болохоор манай нарийн шалсан багт. Ийм л юм яа нүхний нутагт ч гэдэг. За. Вьетнамд зураг авах явцад бол хүндрэлтэй бэрхшээлтэй зүйл байлгүй л аа. Гэхдээ Монголдөө зураг авсан юм шиг сайхан тавтай тухтай сайхан авсан. За энэ дөрвийн онцлог бол одоо юу ямар онцлог тал. За ингээ. Бид 2 50% авъя. Та 2 25% аа. Тэгээс салай. Энэ дөрвийн анцлог бол чи хар суудаа сонгох юм уу? Айл тугийн цаамаг сонгох нь яг одоо шиг. Айл манай байрны хар суудаа юу? Энэ кино бол ордын гүний тоглочсон кинонуудаас ирсэн ялгаатай. Ялгааны юунд байгаа гэхээр нэгдүгээр гадаад давсан, хоёрдугаар аягүй тэр усарсан, хараасан, дүүлсэн нөгөө экшн гэж ярьдаг тийм юм ихтэй. Ийм кино байлаа. Тэгээд өөрөө юу гэж хэлэх вэ? Тэгээ зурга авчихыг үгүй яасан юм. За зурга энэ өмнө тоглосон кинонуудыг бол адлын явдалтай кино байлаа. Яг миний хувьд. Юу надад явдалтай вэ гэхээр би чинь усан цэлж чаддгүй гоё хүн чинь усан гацсан дээр буудуулаад далайд живж үзлээ. Явсаа, мотор. Аврагчтай бас баярлаа. Намайг усанд буудуулаад усанд живхэд аварсан аврагч маань их эр зоригтой аврагчсэн. Тэр хүн бол манай киноны одоо энэ Вьетнамын бүх ажлыг харуулсан өнөө гэдэг залуу. Мөн усанд живхэд аварсан. Хоёрт бас нэг тог салгаж ягаад шон дээрээс тог цоглоод үнтэй. Тэгээ эхлээд зураг авахын өмнө нэг унсан чинь манай дуулга их сайн барьж авсан. Тэгээ манай дэгэр хасаа шонгийн модон дэгэрээс юун дээрээс шонгийн модон дээрээс дэгэрээс унцаа гайг уугаад байна. Бас энэ үн чинь бас нэлээд сэргэжчих явцсан хүн аа ясна гайг. Бараг 2 метрийн үн дээрээс унсан. Шууд өөр бүх индексээр унсан. Тэгээ ари гайг уу бас. Манай ч шүрцэн. Өөрх юм таа. Хамгаалт байна уу? Хамгаалттай байж дуудаа бас хэлсэн гоос арай гайг уу. Шиг уу? Эх шиг нөө яг нэг олох юм яг хоо. Аа, кана мөн өөрөө бас юм. Экшн жанр учраас экшн гэдэг юм дээр бас гарч байгаа. Одоо би нөө өвдөж санаж байгаас тааж таа. Аваарсан. Тэгээ каскадёргүй юм танд тоглосон даа би өөрөө. Кана мөн өөрөө
адл явдал тэмээдний зураг авалт нь өөрснөөс адл явдал сонирхолтой хөгжтэй хөгжтэй нэ зөндөө олсон ритмд ирсэн чинь би утсанд бүхэн газар бум газар гэдэг шиг би сонирхолтой юм бий гэсэн. За баярлалаа амжилтөсэй. Киноны манай хамгийн хэцүү зураг авалт одоог авах гэж байна. Ямар нэг замнаас ямар ч хамгаалалтгүй гасгадуур байхгүй чадлаж жаны дөрөөж нэг замнаас нөгөө зам руу одоо өсөлдөг хэсгийн ха зураг авалт би одоо яг одоо авах гэж байна. Би ч бол уснаас үнэхээр айдаг юм шиг байна. Уснаас өсрөөд орох гэдгээр сүгч. Тэгсэн чинь тийм далаа дээгүүр явж байгаа юм хоёр завны хооронд өсрнө гэж. Тэр бол миний дотор бол ингээд уул өсрөөд байгаа. За баяраа. Өсрлөө баяраа. Баяраа өсрлөө. Явнаа. Бууга тана тэгэл бууга бууга хүн дээрээ чи байгаад энэ дэх төлөө дараагүй тэгэл тэрнээр бас маш хэцээсэн жоохон айсан тэр одоо айлаг гэхдээ миний мэдрэл юм чинь тэгээд мэдээж тэр бол мэрэгчлийн юунууд аврагч нараа бэлэн байсан учраас бас тэрнээс бас нэлээд зоригтой бас зөндөө олсонч сэтгэл хөдлөл бас ахсан. Генерал Батаг гэдэг нэртэй. Энэ нь хоригдээ урд нь генерал юм. Тэгэхээр тэр үүний тэр бүр ингээд хатгаад байсан. Генерал Батаг гэдэг таргалснаар хасаж байгаа. Хэдүүлээр нь хар сувдаа нийлж байгаад аваад 20-25% нь хуваад авах юм. За ингээ. Бид хоёр 50% авъя. Та хоёр 25-25%. Тгээс салай. Бид хоёр ихнэ. 50-25 хамаагүй. За манай киноны хамгийн сонирхолтой дүр. За энэ бодлоор одоо жүжигчин алтан шагаа байна. Өнөөс нь хэд гэж байгаа нэ? Элнэр 2 сая доллар. Ага ага. За би хар судны нууц экшн инэдмийн дүүхэн кинонд бас тоглосон. Сайн ярилц. Хоёр яригдсан аа. Асалтан. Ямар хоёр? Марс. Киногоор Монголоос ингээд бүгдээрээ ингээд бүгд яг бүрэлдэхүүн нэрээ явсан гэсэндээ үнийн үс дээрээ өөрсдөөс тоглохоос аргагүй болд юм байна. А ядчил за ингээд баатар бол арай тийшээ ихтлээ хэсэн дээр хүн дутах юм уу зөндөө гарч байна. Тэгээ тэрэн дээр бол манай кино группийн баг бүгд бүх хүмүүс бас тоглоод амжилтлоо. Би ч бас тутааг бас нэг юм дээр нэгч хоёр юм дээр бас тоглоод амжилтсан шүү. Тэр бас айгүй гоё таалагцсан. Ах бид нар болохоор ингээл гадаадад зураг авч байгаа юм чинь гэдэг утгаараа гой гой байгаль гой тийм тансаг орчныг төсөөлж ирсэн боловч Вьетнам маань дээр зэрэг газар нутаг багтай тэгээд дээрэс нь газар нь их үнэтэй байдаг учраас кичнээ тансаг гой буудл байсан ч гэсэн буудлууд маань юм жижигхэн бидний төсөөлж ирсэн тэр зураг авах объект маань одоо тийм жижигхэн хумигдмал болоод байсан л да. Тэгсэн хэдич бид нар гандан буурахгүйгээр манай багийнхан бол 60-70 км ч хамаагүй хол явж зөвхөн нэг хэсэг авахын төлөө 60-70 км замыг туулаад гоё объект сонгож авсан энэ кинон дээр. Тэрэн дээр манай багийнхан яг их бахархалтай байгаа. Яг го манай уран бүтээлч гадаадд маш олон зураг авдаг, кино хийдэг, тэр маань сайхан амжилттай болдог. Гэхдээ ерөнхийдөө яг бид ярихтаа болоод Монголд хэр ааж ууж тайван те нухаж нахуур авдаг үлээ. Яг тэрэн шиг харийн нутагт бас хилүүлэн гэж авъя тэрхэж хичээсэн. Үнэхээр сайхан боломжтой объектуудыг бий болгож бидний хүссэн юм газар доор нь бий болгож байгаа юм бас Вьетнам талынхын продюсер өнөөдөр бас баярлаа гэж хэлмээр байна. Дан гудамж гэхээсээ илүү дандаа дотроо объект те хамгийн гол юм зүгээр яагаад бас магадгүй Монголд тэр гоё объекттэй хийж болно. Гэхдээ бид нэнт юу гэхээр үзэгчтэй маш сайхан уран бүтээл үүрэхтэй хүний нүд сэргэл сайхан соргаг байх хүний анхаарал татах
хүмүүс бас нэг эндээс үзээд нэг юм авах ойлгох тэр талаас ахуулаад тэгж бас арай өөр өнгө төрхийг бас ингэ харуулах жичээс учраас бид нэр бүгд бид нэг зорилго харж чадсан. Нэг зорилго харж чадна гэдэг нь тэр их хүч бүгдээрээ тэр зорилго руу явна. Өөр өөр зорилготой явсан юм бол энэ байгаагүй. Манай найрагч Тамираман болохоор ингээд яг тийм далай гэж өөрийнхөө ингээд нэг амралтын орчинд ингээд аюу гоё объектуудыг хараад зохиолоо бичсэн байсан учраас яг л тэр л нүдэнд нь дуусан тэр төрсөллөөр авах гад биднэрийн хч нэлен чангалсан бид нар ч тэрнийх нь хэмжээнд нь хүрэх гэж бүгд хичээж ажилласан. Тэгээд энэ хар судны кинонда бид хоёрын зүгээс нэг цагаан энергийг маш их түлхүү оруулж ирэх хичээсэн байгаа. Тий. Найруулагчтай юу нэг хэлсэн. Аль болох цагаан энерги хийе аа найруулагчаа гэд. Энэ бол маш том хэмжээний уран бүтээл болж байгаа гэдэг нь бид итгэлтэй байгаа. Яг л тэгэхээр Вьетнамын одоо хуан амын тоо бол манай амын тоо маш өндөр хэмжээтэй. А тэгэхээр нэг илүү их хүлээлтийг хүлээж байгаа. Монголдоо ч гэсэн Вьетнамд ч гэсэн их хүлээлт үзэж байгаа кино гэдэгт бол 100% итгэлтэй байна. За бидний анх угаас уулзаад ярихтаа болохоор энэ кино бол ганцхан Монгол гарахгүй те бас Вьетнамд гарна гэж ярьсан. Тэгээд Вьетнамд гарах тэгэхээр бас дэлхийн стандарт болж байгаа тийм. Тэгэхээр 5-1 дууралт хийнэ гэж ярьж тохирсон байгаа. Тэгээд ийм хэцүү нөхцөлд бас дуу аавна гэж өсөлтөө хэцүү гэдэг ачиг авах үү. Бас тэр олон моцикл тэр их нүсхтийн чимээ. Тэгээд энэ их далайн шум энэ бүхний хажууд бас дуу нөхцөлийг дуу аваад үгэн гэдэг нь бас жоохон хүндрэлтэй төлөв байлаа. Далайн иргэдээр Эртний бааtruуд ирж байгаа. Тэ нэг усад одоо ингээ хөл тамж. Тэ тэнд ингээ Вьетнам дээр цахиалга өгөх гэж ирж байгаа. Хэдэн мянган өдөр одоо далаагаар аялж ирсэн. Тийм бааtruудын тийм нэг хэсэг байна. За манай кино групп маань охныг эцэг шиг далайн ирэг дээр монголчууд ирж байгаа зураг авах гэж байж байна. Энэ яг ий баатар байх уу? Хөө хилэн бас сэлэн мэд чи гайлаар гарахгүй марахгүй гэж. Ага хардаг дээр нь одоо араас. За за. Ямар ч цаа гэрэ. Монгол баатруудыг Вьетнамыг эзэлж болж. Яг үндэ энэ халуунд энэ халуун оронд бол тэр баатрын хоёр дуулах өмсөд ингээд жижигдүүлээд өмсгөөд тоглуулна гэдэг бол тэр бол үнэхээр юм бас хэрэгжилттэй байдаг юм лээ. Наацхан халууцаас гадна бүр ингээд түүлтэй бүр ингээд халуунд ч гүнчин бүр очиурд юм лээ. Тэр талаа тэр хамгийн гоё зураг болсон гэж надад санагдтыг. Далаа дээр бас Монгол үндэсний баатар гэдэгтээс нэм чөндтэй байх хэрэгтэй шүү дээ. Дэлхийн төлөвийг эзэлжсэн Монгол баатар далаа гаталж олон жолсуудыг эзэлж ирсэн. Тэгээ нэг одоо нэг хэсэг кинонда оруулж байгаа манай Монгол би Монгол баатаруудыг нь одоо далаа гаталж Вьетнам улсад ирж байгаа гэсэн. Тэг чичг хэсэг зураг авах гэдэг бид нар авчийн. Тэгээ одоо эргээд ингээд хатал бид нэр их тэр олон саадыг тэр олон даваг даваад зургийн алтаа хийцэн гэдэгтээ заримдаа бүр итгмээргүй ч юм шиг юм гайхалтай санагдаж байна. Хар судны нууцаас яг төгсгөлд нь л нэг юм санаа байна. Төгсгөлд нь тэр юу гэхээр юм аа гэсэн юм байна. Дараагийн төсөл нь бас хаан чийж магадгүй байна. Тэгээ киноны хувьд бол жүжигчдийн застаа маш сайтай. Уран бүтээлчдийн застаа, продюсер одоо юу гэдэг бүгд ингээд Вьетнам улсад ирсэн энэ баг бүрдхэн болов одоо яг нэг баг болж ажиллаж чадах гэдэг чадсан тийм хүмүүс байсан болохоор ажил явход одоо юу гэдэг ямар нэгэн зургийн авалт цаад байхгүй бүх юм аягүй сайхан ингээд яваад өнгөрлөө. Энэ нь бас тэгээл сайхан л хав харуулчаад тэгээд нөгөө нийгрийн төв цоглохтой за бас нийгрээс өөр юм болгоч болоогүй бах та гэж бодсон гэрнэл за энэ найруулагчийн харсан юм зохиолчийн бичсэн юм ийм байгаа өөрөө жүжигч юм ингээд тоглох ёстой гэж бодоод тоглосон. Тэгэхээр энэс нэг жоох ицсэн. За өнөөдөр хар судны нас киноны төгсгөлийн зургийг авлаа. Төгсгөлийн зургийн төлхөөрийг манай Гүрэй Ахмад сайхан мундаг төлхөөр дэж өглөө. Тэгээд бас Гүрэй Ахтаа бас баярлалаа бас миний бас хоёр уран бүтээл дээр самтарч ажиллаж байгаа. Тэгээд тэрнээ бас баярлж өгдөг шүү дүүн. Тэгэлгүй яах вэ? Ер нь уран бүтээл хүмүүс гэдэг насны зөрөө гэж байдаг болов уу гэж би бат. Яагаад үгүйхээр би ангийнхаа
Хүүхдийн хин кино. Хоёр удаа ингээд амтран орж байгаадаа бас сэтгэл өндөр байна. Мэдээж тэгэлгүй яг энэ чинь мэдээж хоёр улсын хоорондын хамтын ажиллагаа байгаа учраас энэ дэр данганц яг Монголдо зураг аваад Монголдо нээх бол бас тэ. Харин хоёр улсад ингэж хийнэ гэдэг бол миний хувьд ч гэсэн айгүй хариуцлага өндөр болж эхэлж байгаа. Тэгэнгүүт миний багийнхны хувьд ч гэсэн. Яг гоё үзэгчдийн гар дээр кино маань хүрээд үзэгчд сэтгэл дүүрэн бидний бүтээлийг хүлээ авахд миний бүх атрас тань ихнес өгдөг шүү дээ. Сайн баг, сайн хамт олон, сайн урамтай та бүхэнд хүрч байна. За, киноныхаа тухай хэлэх юм. Энэ бол одоо тийм. За, тасарцсан энийг тийм. Тасарлтгүй энэд хүн үзэгчд ороод зүгээр энийгэл тэгээд ямар төсөн цочоод энийгэл тэгээд ангаагаад тэгээд би нэг бас нэг юм их айгаад байгаа. Юу гэх юм бол нэг жоохон хацрын энэ мочин мүлцэн жоохон чангачаа гарах үү гэж их айж байгаа шүү дээ. Бид нар бүх юмыг сэтгэлээсээ хэлчихээд тэр хэрчээрээ бид нар бүх кино зургийн авталтад уусаар одоо кино маань бэлэн боллоо. За тэгээд хар судны энэ кино хадэр сонхорой маш хөвчлөлтэй кино байгаа шүү. Дэлхийн талыг эзэлж исэн Монгол улс хаа нэгэн газар бас биднээсээ үнэтэй өв соёл дэлхийн тал бол Монгол соёл ямар нэгэн байдлаар оршин тогтнож идэг. Тэгээд энэ Вьетнамаас хар сурд олж Монголд аваачиж байгаа энэ сайхан бэлэгдэлтэй кино тавсан даа баяртай. Энэ кино бол маш сонирхолтой. Энэ сонирхолтой юм гэхээр Монгол улс өнөөдөр соёл иргэншлээ. Өөрийнхөө өв соёлыг, хэлийг, ёс заншлыг авч үлдэхтэй шүү гэдэг энэ киногаар дуурсан хаа бодож байна. Манай киног ирж сонирхоороо та бүхнийг одоо бас нёгий бодогдуулсан маш их одоо үгчлэр үү. Манай киног үзээд бүр нэл гайхцэл хөхрөн. Энэ бол энийдний адал явдалд түүхэн ус сайхныг барьлаа. Энэ бол бидний хувьд миний хувьд сайн бүтээл болсон гэхдээ би маш их сэтгэл хангалуун байгаа. Тэгээд та бүхэн ч ихсэн бас сонирхоороо гэж хэлмээр. Хар судны нууцыг ирж юу нууж байсныг та бүхэндээ удахгүй дэлгэснэ одоо нээлттэй их гэж уран бүтээл юмар нэрч нууцын тайлаарэ. Баярлалаа. Тэгээд бүгд эрэг гоё. Ямар гоё. Нууцын зэрэгэлтэй өндөр цалинтай ажлын сандал тавих гэсэн юм. Тэ өнөөлс нь хэд гэж байгаа юм бэ? Бэлнэр 2 сая доллар. Ага ага. Амжилт. Баярлаа. Өнөөш. Түүхэн гэж хэлэх юм аа. Чи юу нэг дахиад ийм ажил хийх вэ? Үгүй ээ. Намайг эргэж ирээд авах байх гэж би зөндөө хүлээсэн. Өнгөрснийг өнгөрсөнд нь л орхил доо. Сайхан газар үзээд нутаг үзээд өө. Хитүүлийн ер нь хар сувдаа нийлж байгаад аваад 20-25% ер нь хуваад авах ёо. За ингээ. Бид хоёр 50% авъя. Та хоёр 25-25%. Тэгээс салая. Хөө. Бид хоёр ихнэ. 50 20 доо хамаагүй их шүү. Гач гаран татаа. Яа. Одоо тэгээ яах вэ? Би яаж үтгэхийг тэгэл. Хай хатгаатай шээс. Чи хар сумдаа сонгох юм уу? Айд түгийн цаамаг сонгох яг одоо шээ. Айд манай барьны хар сумдаа юу? Хатгаатай. Чи ба яаж юм бэ? Уу надад ч надад ч хайр илчиж яах чинь дээ. Би ч солио. Тона бидгээр найжаар тона. Та хитдээ сонгох. Аа. Ганаа! Чи бүр өсөлтөгчтэй болсон байна.